10 жил сурагчийн дүрмт хувцсаар ижилсэн дас ч нэг анги хамт олон болон суралцж явсан ч амьдралд хөл тавин бибинээс холдож өөртний замналыг хөөдгөн Жон билээ. Гэсэн хэдий ч нэг нэгсэн сэтгэлээр үргэлж хамт байдаг нэг ангийнхан болох Дорногов аймгийн Сүмбэр сумын ерөнхий боловсролын дунд сургуульд 1978 онд анх хэлсэн орж 1988 онд 10 жилээ төгссөн нэгийн А болон 10 В ангийн төгсөлтийн хамт олонны зүгээс ангийн ант болох Цуут Баатарт 5 хантай өргөө цагаан гэрийг хандив болгон бэлгэлсэн талаарх мэдээллийг хүргэж байна. Энэ бэлэг тэмдэглэлтэй сайн өдөр бидний хамт олон Дорногов аймгийн Сүмбэр сумын 10 жилийн дунд сургуулийн 1978 онд ирсэн орж 1988 онд төгссөн нэгийн А 10-ийн В төгсөлтийн хамт олноос ангийн анд болох Суут Баатарт хамт олонны зүгээс сандвийн одоо аян өрнүүлж энэ хүү 5 хантай өргөө цагаан гэрийг найздаа одоо гардуулан өг үйл ажиллагаанд хүрэлцэн гисэн найз нөхдөдөө маш их баярлж байна. Ингээд найздаа энд 5 хантай өргөө цагаан гэрийн төлхөөрийг хамт олонхоо нэрийн өмнөөс ингээд гардуулан өгж байгаа. Өдөр амнаа. Ингээд манай ангийн хамт олон тусаж дэмжиж гэр оромтой болгосон ангийнхаа хамт олон болон бүх хүмүүст их баярлж байгаа илгээлээ. Би ангийнхаа хамт олонны итгэлийг алдахгүй сайхан амьдрна гэж та нартай хандгаалж байна. Говьсүмбэр аймаг дахь Төрийн банк болон Сумдын Төрийн банкны ажилтнууд санаачлан хамт олноороо нэгдэн сар бүр сайн санааны нэг ажил зохион байгуулж тус тем хэрэгтэй байгаа хүмүүст хүрч тэдэнд шаардлагатай байгаа зүйлээр тусалж дэмждэг тусралхаг хамт олон байхыг уриалж бид тусч хамт олон аяныг 2018 оны 6-р сарын 1-ээс эхлүүлээд байгаа билээ. Уг аяны хүрээнд 6-р сард хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан зорилттой бүлгийн хүүхдүүдэд бэлэг өгч баярлуулсан талаарх мэдээллийг бид хүргэж яасан. Тэгвэл энэ сард Төрийн банкны хамт олон хөгжлийн бэрхшээлтэй хоёр иргэнд хүнсний болон ахын хэрэглэний зүйлийг авч өгч тусалсан байна. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай. Тулгар төрийн 2227 жил их Монгол улсын 812 жил ардны хувьсгалын 97 жилийн ойн босгон дээр Говьсүмбэр аймгийн боловсролын салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан Мендийн Сэртөв багш, Монгол улсын Гавьяат багш цол хүртлээ. Түүний цаашдын ажил үйлс амьдралд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ирэв. Багш та хөөхөж өгсөн их өргөний эзэн юм, багш та хүсэл төлгөлсөн ирээдүйн замын эх юм аа.